Тэр хуулийн нэмэлт өөрчлөлт хийхэд гол нь нөгөө өмнөх алдаа дутагдлал одоо засах гэсэн ийм агуулгаар хийж байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ дээр бол нэг анхаарах хэвштэй юм бол тэр сая өнх хөргөлгч өнтерч яриад байх шиг байна. Ялангуяа энэ дипломат төлөөлөгчийн газараар виз олгож байгаа асуудал. Тэр 800 одоо хакерчин ч юм уу ямар улсууд орж ирсэн нэг одоо хятад орж ирээд энд чинь нэг бөөн шуугаан болсон. Тэгээ манай монголчууд чинь нэг 7 хоноод тэгэл мартчих юм биш. Тэгэл ямар ч аюул байсан ингээл шингээгэл хайчих. Тэр энийг жишээлбэл хэн оруулж ирсэн бэ гэдгийг би энэ хуулийн төсөл хилцэх хэсгээр хэлсэн шүү дээ. Хэн оруулж ирсэн? Хэн ямар хариуцлага тогтоосон ингээд хариуцлага тооцсон юм бэ эднэртээ гэхээр шалгадаж байгаа л гэж. Одоо нэг манай засгийн газрынхны нэг биднийг амыг тагладаг нэг юм байна. Шалгадаж байгаа л. Хуучин бол ингээд тийм алдаа дутагдал гарсан бол сайд нь хариуцлага тооцогддог байсан юм. Бид нар шууд маргааш нь өргөчдөг байсан байхгүй юу? Одоо тийм байхгүй болсон. Тэгээ нэг иймэрхүү хариулт өгөөд байж байгаа юм. Хоёрт энэ гадаадын иргэний асуудлыг шийдэхгүй бол болохгүй. Их хурлын дарганд би 2-7 хоног юм нэг бичиг өгсөн байгаа. Тэр төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 4-4 дээр байгаа гадаадын иргэн харьяалалгүй хүн одоо газар баялаг эзэмшиж ашиглаж болох заалтыг өөрчлөөч. Одоо бид нар чи өөрчлөх юм бол лээсэн. Тэгээ энэ бол цаг алдахгүй өөрчлөх ёстой юм зүйл биш юм уу? Тэгээ энэ сая та юу чуулганы өнөөдрийн хурлаа эхлэхэд ингээд гишүүдийн ирүүлсэн сандыг уншаад байна лээ. Тэгээ миний сандыг орхицсан байсан баг. Тэгээд дараагийн хурл дээр авж орж ирээд бас танилцуулж өгөрөө гэж одоо хүсье. Баярлалаа. За одоо үндсэн хууль таних мас төмөл өнгөшөө асуултсан.